Медаль аваа, алтан медаль аваад аим гоё баярлаад, тэгээд өчтөр жоохон ийсэн. Баярлалаа, тавьчихсан. Ааха. Манай ээж аав нар, тэгээд тусгай олимпийн хороо, тэгээд манай багш нар, баярлаа. За, сайн байцгаана уу. Намайг Баярцул гэдэг. Sky Resort компанид 13 дахь жилтэйгээ яг цаны багш дасгалжуулагчаар ажиллаж байна. За, одоо бид нар Итали улсын Сан Сикерод ирсэн байж байна. Манай зам маань болохоор зэрэг division д амжилттай хуваарлагдаад, Alpine ski ний giant төрөлдөө анхны одоо алтан медалийг өчигдөр авлаа. За, одоо манай хүүхдүүд харж байгаах тусгай хэрэгцээт хүүхдүүд маань илүү их snowboard, уулын цанаар, өвлийн спортоор хичээлээсэй гэж хүсэж байна. Тэгээд боломж байгаа шүү, хүүхдүүдээ.